Яга хоёр зүйл асууя. Энэ одоо банкны реформ хийгээд нэлээд том зорилт тавиад байсан. Тэгээд тэр хүрээндээ одоо өнөөдрийн хилцүүлэг шийдвэр гаргах гэсэн асуудал маань багтаж байгаа юм уу? Энэ талаар тодорхой хариулт өгч болох уу? Одоо энэ банкны хувьцаа эзэмшигчид гэдэг маань бол Монголд ер нь маш цөөхөн хувьцаа хувь эзэмшигчтэй 1-2 хүний л одоо эзэмшилд байдаг банкуд, арилжааны банкуудын сүүлийн 20-30 жил явж ирлээ л. Тэгээд тэр хүмүүсүүд маань бол төрөө ирэх барах энэ шийдвэр гарах их хурлд орж ирээд суудсан байсан. Тэгээд би энийг бол одоо олон жил бас ярьж шүүмжилж ингэж ирсэн хүн л дээ. Тэгээд одоо энэ шинэ 2020 оны бүрэлдсэн улсын хурлд хичнээн одоо банкны төлөөлөл байгаа одоо тэрийг бол хэлж мэдэхгүй. Тэгээд уул уурхаан одоо том компаниудын төлөөлөл байдаг. Тэгээд өөрсөндөө зориулсан одоо бодлого шийдвэр гаргаад байдаг. Тэгээд энэ мөнгө санхүү бизнестэй холбоотой хүмүүстээ дагар дуурайгаад тэгээд одоо төрд ажиллаж исэн ийм хүмүүсүүд маань хойл усаар гэж хэлж болохоор одоо үнс тайлбарлаж чадах юм уу мэдэхгүй. Маш их одоо өндөр хэрэглээтэй хөрөнгөтэй ийм болцсон байдаг. Цаашлахаа бол энэ хүмүүс тэгээд өөрснийхөө авгаа нөхрөөс эхлээд өр хүүхдүүдээ одоо төрийн албаар бүгдийг дараагаар байрлуулсан байдаг. Төрийн албыг төрлийн алба болгосон байдаг. Тэгээд ийм зөвлөөр яваад байдаг. Тэгэхээр энэ талаар одоо ямар арга хэмжээ авах гэж байгаа юм бэ? Энэ өмнө хэрэгжсэн энэ ажлууд нь хийгдэх юм уу? Энэ монопол одоо 1-2 эзэнтэй банкуудыг одоо задлах чиглэлээр ажил явуулдаг юм уу гүй юу? Тэгээд энэ чанаргүй зээл гэж яригдаад байгаа чанаргүй зээлийн саатаалд бол энэ банкны одоо мэдлүүхээ олсууд энийг ингээд тараагаад өгсөн байдаг шүү дээ. Тэгээд чанаргүй зээлийн ангил руу нөгөөх нь орцсон, эзэнээ аваа завшицсан иймэрхүү байдалтай юмнууд байдаг. Тэгээд энэ талаар одоо тодорхой хариулт өгөх үү? Бус нь бол нэлээд яригдчихлээ. Хамгийн гол нь бол энэ төрд ажиллаж байгаа улсууд одоо Монгол банкнд ажиллаж байгаа улсууд ялгаагүй. Энэ ашиг сонирхолтой жоохон ангид байвал их зүгээр байгаа юм л. Тэгээд одоо хэрвээ энэ худлаа мэдээлэл явуулсан юм уу? Эсвэл одоо бодиттой байгаа юм уу? Монгол банкны одоо нэр нөлөө үхэх албан тушаалтнууд банк хол санхүүгийн байгууллагууд байгуулад ингээд одоо ажиллаад байдаг гэсэн ийм зүйлүүд бол яригдсан шүү дээ. Тэг энэ бол байд таарахгүй байх гэсэн санагдах юм. Санхүүгийн зохицуулах хороо гэж одоо Хеленаас салдгүй нэг ийм газар байдаг. Тэр энэ чинь одоо төрийн одоо наашаа бол тэр их цаш шарах юм байхгүй л дээ. Одоо ингээд ярих юм бол чи ярих юм зөндөө байна шүү дээ. Хэрэг ялаа авсан байгаа шүү дээ. Тэг иймэрхүү юмнуудаа нэг зэгслэхгүй бол одоо болохгүй хаа. Монгол банкнд одоо өндөр ажил албан тушаал хашиж идэг. Овын одоо банк бас санхүүгийн байгууллагаар мөнгө хүлээд байдаг. Энэ ч одоо яаж үтэй гэж байж болох юм. Өнөөдөр бид нэр одоо энэ төрийн ажил албыг хашиж байгаа улсууд үнсэлгүйгээр хөрөнгөцсөн байх юм бол хөрөнгөө олсон энэ хүүсүрээ тайлбарлаж чадахгүй байх юм бол улстай тушаадаг хөгжингүй бус тул сургуулийн жишгээр явъя гээд гэрэгдэж байна шүү. За. Наяа 2 дугаар микрофон дээрээс төлөлгөө. За, Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. За, өнөөдрийн зээлийн хөв бууруулах стратегийн бодлого төлөвлөгөө тэй холбоотой тогтоол маань банкны реформын энэ бас том ажлын юм дунд бас явж байгаа. За, банкны реформын талаар бас товч мэдээлхэд 2020 оны 1 сарын 29-нд улс орны хурлын эдийн засгийн байнгын хорооны 03 дугаар тогтоолоор төв банкнд үргэлжлүүлсэн байгаа. Мөн дараагийнх нь улс орны хурлын 2020 оны 4 сарын 29-ний 32 дугаар тогтоолоор
эрүүл найдвартай, ил тод нээлттэй, олон нийтийн хяналттай, харилцагч үр дэмжтэй, банкны тогтолцоо хөгжүүлж, банкны салбарын реформ хийх гэдэг одоо үргийг авсан байгаа. За энэ үргийнхаа үрэнд бол Төв банкны зүгээс бид бүхэн хэдэн 5 зорилтыг төвшүүлэн ажиллаж байгаа. Энэ бол одоо таны бас дараагийн асуултанд бас хариулт өгөх болов уу гэж бодож байгаа. Эхний зорилт нь бол банкны салбарын хөв үзэмшлийн төвлөрүүлэлтийг бууруулах, эрх зүйн орчин болсонгүй болгож банкны үйл ажиллагааны зохис тасгалыг сайжруулах байгаа. Зорилт хоёрт нь хоёр нь бол ерөнхийдөө банкны системийн хин шалгуул зохицуултуудын арга хэрэгслийн талаар урсан байгаа. Зорилт гурав нь бол олон улсын валютын сантай хийх хамт ажиллагааг үргэлжлүүлж дараагийн сонгуулийн хөтөлбөрт бэлтгэх. За мөн өмнөх одоо хэрэгжүүлэгчтэй байсан хариуд үргэлжлүүлж явуулах хэрэгтэй энэ талаараа тусгаж өгсөн. Зорилт дөрөв дээр бол одоо бид бүхний бас амжиж байгаа ФАТ-ийн саарчгсэлтэй холбоотой. Энэ дээр бол одоо дараагийн харилцан үйлдвэрийг бэлдэж энэ дээр үр бүтээлтэй ажиллах ус энэ зорилтыг оруулж гсэн байгаа. Зорилт тав дээр бол банкны үйлсэн чиглэл бизнесийн загвар болон бусад онцлог хүчин зүйл тулгуурлан банкны үйлсэн эрс тусгаж зөвшөөрлөөг шаардлага төрүүлжүүлэх одоо банкны тухай үйл дээр нэмэлт үрс орох талаар бас зорилт тав бол оруулж гсэн байгаа. За чанаргүй зээлтэй холбоотой бол ерөнхийдөө системийн хэмжээнд нийтдээ 34 их найдын актив байна. Үүнээс цэвэржүүлсэн дүнгээр бол 16.8 их найд. За энэ дотор чанаргүй зээлийн дунд 1.5 буюу ойролцоогоор 10% явж байна. За энэ чанаргүй зээлүүдтэй холбоотойгоор ерөнхийдөө шүүхийн маргаан процесс бол нэлээд удаашралтай явж байна. Тэгээ энэ банкн дээрээ одоо 1.3 их найдын сан систем хэмжээнд тавьснараа үндсэндээ алдагдал болж бүртгэж байгаа. Тэгэхээр бас өнөөдрийн бид бүхний энэ хүү буруулах зэрэг төлөвөнд орж байгаа бас гол зардлыг бүрдүүлж байгаа. Эрслийн сан муу зээлтэй одоо зээлийг төлөвлөх энэ арга хэмжээнд бас энэгүй асуудлуудыг шийдэх гэдэг талаар нэлээд бас хууль дээр нэмэлт өөрчлөлт оруулах зохицуултуудыг сайжруулах талаар төлөвлөгөө оруулсан байгаа. За шинжлэлийн зөрчлөлтөнд тайлбар бол бид хүн албан шалт төлөвтэй авилт тэмцээний цараас шинжлэлийн зөрчлөлтөнтэй хэсэг талаар авалгаа авдаг. Мөн за Жамбалан Гамбатар гэж шүү. Асуулт асууя.